Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нүүбүр мэдчилж байна. За, амралтын өдөр болсон хэдэн сонирхолтой зүйлийн талаар яриагаар өнөөдрийнхөө мэдээг эхлэе. Сиа манас хог дээр гарч байгаа 2 дахь тоглоом болж метро 2033-ийн манд Let's Play бол эхэлж байна. Энэ цувралыг удахгүй эхлэнэ гэж мэдэн дээр аль дээрээс дурдж исэн. А би ч өөрөө эхлэхийг бас тэс чадаа хүлээж исэн. Манайхын тэгээд маш сайхан хүлээж авсан. Надад ч гэсэн үнэхээр их том уран болж гисэн. Та бүхэнд явагдсан баярлалаа гэж хэлээ тэгээд. За, метроны мутантуудыг юу гэж хашлах вэ гэж асуусны дагуу хүмүүс маань санаа бодлоо уралдуулан бичиж эхэлсэн. Гэтэ одоогийн байдлаар яг санаа нийцсэн хочвол гарч ирээгүй байна. А энэ ч зарим хүмүүс мөн хэрэгтэй санаа бодлоо бас хуваалцсан байсан тий. Геймплей хийж байхдаа хитрхий их олон тийш яваад байна тэргээд. Бас бодоогүй л бодлохгүй тий. Тэгээ та нарыг бас юу бодож гин, юу н өөрчлөлт зүгээр юм шиг байна ч гэдэг юм тий. Энэ санал бодлоо хэлж ягараа гэж би бол бид нар бол дандаа хилдэг. Тэрний дагуу ингээд санаагаа суваалцсан маш их баярлалаа гэж хэлмээр байна. Метро цувралын дараагийн хэсэг хизээ гарах вэ гэж бас нилээдгүй дээ асуусан байсан. За, энийг бол хүсэлнтэй хамтарч хийж байгааг өвнөх мэдээ төр ярьж исэн. Тоглоом маань сэдүүлжсэн номыг бол хүслээ орчуулж байгаа. Тэгээд 7 нэгт нэг үл гаргана гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. А тэгэхээр 7 нэгт ганцхан гараад хараас жоох уйтгартай тий. Тиймээс за бас нэг тоглоом дисплей эхлүүлъя гэд би энэ санал асуулгыг эхлүүлсэн. А тэгээд хоорондоо ижлэхгүй хідэн төрлийн тоглоом уралдуулснаас Wolfenstein The New Order тоглоом бол олонхын саналыг авч тэргүүлсэн. 14 онд гарсан яалтчгүй шилдэг тоглоотын нэг гэж бол гадуур шуураад байгаа. Тэгээ үнэн байна уу юу бүгдээрээ хамтдаа үзэхэндээ одоо. За, шин зүйлс эхэллээгээд бусад зүйлс дээр бид нар назгаар нэгсэн үг бол огт байхгүй. Амралтын өдрөөр манай Chroma Amnesia-гийн 12 дугаар хэсгийг гаргасан байгаа. Та бүхэн ороод сонирхоорой. За, эрхэт гишүүнээс сонирхолтой асуулт орж иржээ. Таар процессорыг яаж цэвэрхэн байлгаж байна? 7 ч хоноллгүй шороо олчих юм аа. Сай график карт авсан гэсэн залуугийн процессор нь ямар цэвэрхэн юм бэ гэсэн чинь зад цэвэрлсэн юм өө гэд хариу өгсөн байна. За, энэ чи DAS proofer гэх нэг юм байдаг гэсэн сураг байна. Бүр болохгүй л чи чинь нарийнхан порлоо олоод кейсний агаар оруулдаг сенсорыг хавчуулаад боочт юм аа. Гэтэ порлоноо нэмхэн байлгаарэ. Нэмхэн багсам агаарын солилцоо сайн байна. Тэгээд хэдэн 7 хоногт нэг удаа порлоноо цэвэрлээд байхад гайгүй гэсэн байна. Сонирхолтой санаа байна. А энэ ч болохоор CPU cooler-ийн сенсний харалтаа ард нь доторх агаарыг нь гадагшаагаас сорж үлэх зориултай ганцхан сенс тавьсан болоод байт юм а гэсэн байна. Энд болохоор бас за учиргүй нэг халаад байдг бол чих ухдаг хөвөнтэйс аваагаар сенсүүдэд цэвэрлчихэд амар байдэн штэ гэсэн байна. Процессорынхаа ойр орчиг цэвэрхэн байлгаарай гэсэн байна. Үсний сенс ашиглах гэж байгаа бол халуун аюултай шүү. Хүйтнэр нь үлээдэг сенс ашиглавал бас болдгоо гэсэн байна. Манайхан тэгээд туршлагуудаа сайхан хуваалцсан байна. Сэнгүүн бэлэг чанс гүшнээс. За, манайхаа ямар лаптоп ашиглах гайгүй байт юм бэ? Одоогоор PC хэрэггүй учраас та бүхэн зөвлөгөө өгөөч гэсэн байна. А энүүгэр ерөөхдөө Asus, MSI тэгээд Alienware-ийн талаар нэлээд ярьцгаасан байна. А ирсэн зүйлээ олсон шиг байна. Ерөөхдөө ойлголоо, хүн болгонд баярлалаа гэд дууссан байна. Та бүхэн өөрсдөө сонирхно үз линкүүдийг бол доор үлдээсэн байгаа. Наран гэрэл Эрдэнэтер гişүн. За, Battlefield 3 100-аад болохоо байлаа. Интернетэр баахан хайлаа гэд манай хүн 70 болчирхаагаад тооччихгаад. За, 70 болчирхаагаад тоочих ч байх уу? Үнэхээр туслах гэсэн хүнд бол хэрэгтэй л мэдээлэлтэй байна л да. Асуусан байна, яах вэ гэсэн байна. За, ерөнхийдөө бол график карт муудж байгаа эсэх. За, CPU халалт. Драйверуудын талаар нэлээ ярьсан байна. Ер нь CPU халж байгаатай л холбоотой асуудал шүү дээ гэж энэ ч санал нийлцгээсэн байна. Тэгээ манай энэ ч cooling pad аваад ямар ч хэсэг үзье гэсэн байна. Тэгээ болох нь уу, дараа нас мэддэх байлгүй. Туяа гэрэл инх хөргөл гişүнээс за бэсэжж ястаа 6-атаа тоглоом байна гэснэ. Хамгийн хөөх нь чи хүүхдтэйгээ тоглож баахын инээлээ гэсэн байх юм. Ой, хүүхдтэйгээ тоглож байгаа бичлэг энэ төрөй байлгүй. Ястаа үзмээр санагтаад байдаг. Хөөх санагтаад болдгоо. За, орд Dying Light тоглоог тоглож байгаа зургууд, бичвэрүүд нилээд орж байна. Easter egg-уудын талаараас их орсон байна. Тэгэхээр за, хайгаат үзсэн чи одоогийн байдлаар бол Plants vs Zombies, Last of Us, Left 4 Dead, Destiny, Super Mario, Half-Life 2,
За хурган байлгаа болсон Dark Knight нь тэргээд нилээд тоглоомт юм бас Easter Egg-д олдоод авсан байна. За ил эч огшнөөс уур үргэсэн бамтрыг ингэж алдгаа гэд Last of Us тоглоомын ийм бичлэгийг оруулсан байна. Яй. А манайхан ч нилээд таалагдсан болтой. Тэгсэн зарим хүмүүс энэ Tomb Raider юм уу ямар тоглоом вэ гэж баахан бодлсон байх юм. Одоо бол мэдэхгүй байгаа хүмүүс байх юм бол энэ ч Last of Us тоглоом шүү дээ гэж хэлээ. Dying Light тоглоомын Angry Review гарсан байна. За Angry Joe мань тоглоом дээр 6 оноо л өгсөн байх юм да. Гэтэ Coop нь бол үнэхээр дайггүй болсон 7 гэсэн байна. Тэгээд яагаад ингэж хэлэх болсон та нар ороод сонирхно үзье. Тэгхийн 7-оос шинэ cinematic бичлэг гарч ирсэн байна. За cinematic гэж угаасаа янцтай гэдэг болохоор Tekken 7-ыг хүлээж байгаа Tekken дуртай хүмүүс маань ороод үзэж болох нь. Battlefield 5 2016 оны 4-р үлрэлт гарна гин тэ. За талархлын баярын хавьд гарах их оройтлохэд шинэ жилээс арай наахан хэдэн талаагийн өмнө ч юм уу. За DICE ч үнэхээр том студи юм а тэ. Зарим эсгэлэхэд энэ жил гарах Star Wars Battlefront ажиллаж байгаа. Зарим нь болохоор аль нэг гарцсан байгаа. Battlefield 4 илтэй баалтай юм эсвэл patch бэлдэх DLC дээр ч юм ажиллаж байгаа юм эсвэл одоо бета нь явагдж байгаа Hardline дээр бол бас их том хэсэг нь ажиллаж байгаа шүү дээ. За тэгээ Battlefield 5 бол ямар ч гэсэн цэргийн маягтай байна гэсэн байна. Тэгэхээр цагдаа хулгайч тахгүй нэ гэсэн үг их хүмүүсийн анхаарлыг сарниулах гэдэг юм гисэн болов уу эсвэл эн чи яг юу туршаад байгаа бол та нар юу бодож байна даас таамаг ил саналуудаа коммент үлдээвэл сонирхолтой байна. Samsung-ийн хийж байгаа virtual reality төхөөрөмж Австралид нээлттэй исэн байна. За энэ болохоор мэдээч хэрэг Oculus Rift-с тусдаа гэдэг зарим хүмүүс мэдэхгүй байж магадгүй. За Samsung-ийн хийж байгаа энэ VR болохоор Samsung-ийн Note одоо Galaxy Note 4-тэй юм уу? За Samsung-ийн зурагтэй тийм үү? Эсвэл одоо S6 гэж л гарахын тодорхой S6-атай бол хамтарч ажиллана гэсэн таамагуд бол байна. А тэгээд 249 австрал доллараар худалдаанд гараад байгаа юм байна. Note 4-тэй авах юм бол тэндээс авах юм бол бас тодорхой хямдрал нэр байгаа юм байна. Homefront the Revolution тоглоом хөгжүүлэлтэнд явагдж байгаа гэж ярьсан байна энэ чи. За хойд солонгосоор дэлхийг эзлүүлээд байгаа энэ тоглоом бол за нэг олон хүмүүсийн таашаал бол нийцээгүй. Гэхдээ дараачихан оо 2 дугаар ангийн Revolution-ийн демо нь бол интернет гарахтаа хүмүүс бол нэлээд таалагдсан. Даанч оо THQ-гийн дор анх явжгаад тэндээсээ Crytek рүү шилжээд тэгээд тэндээсээ Deep Silver рүү шилжээд ингээ гар таймжаад нэлээд зовлон үзэж байгаа. Ямар ч хөгжүүлэлтэн дор явж байгаа л гэж ярьсан байна. Юу болох нь бүгдээрээ харж лээ. Far Cry 4 Японы нээлтээс эхний 7 хоногт зарагдчих дууслаа гэсэн байна. За ороод харсан чи PS4 дээр гарсан хөлбөр нь 36,000 хувь гэж байна. За PS3 дээр нь 18,000 хувь зарагдсан байна. А тэгээ энэ болохоор PS4 дээр бол зарах байсан хөлбөрүүдийнх нь 92%, за PS3-ийнх нь болохоор 63% нь бол зарагдсан байна. Гэхдээ энэ эхний 7 хоногийн үзүүлэлтэд үнэхээр чамлахааргүй сайн үзүүлэлт байна гэж баг хүлээсээс нь хамаагүй илүү байсан гэж эн чи битсэн байна. А тэгээд Far Cry 4-өөс өмнө нээлттэй ихтэй гай уу царгсан тоглоом их бол Destiny байсан байна. Resident Evil HD тоглоом за борлуулалтаар рекорд эвдлээ гэсэн байна. Capcom-ийн түүхэнд за дижитал хөлбөрөөр хамгийн хурдан зарагдж байгаа тоглоомоо гэсэн байна. За авж байгаа хүмүүс нь ямар болсод байна гэд бодох юм бол дээр үеийн дурсамжтай тоглоом орчмын хэмжээнд түргээ тоглох хүмүүс ч байдаг байх. За эсвэл над шиг анх гарч ахтан тоглоог очроод үлдсэн. Одоо нэг гайгүй тоглож болмоор орчмын үеийнх болсон дээр наах хөсөлтэй хүмүүсээс бах. Дээрээс нэмээд үн нь $20 гэдэг чинь. За шинээр гарч байгаа тоглоомоос ядаад 2-3 дахин хямдах гэсэн үг. Тэгэхээр хүмүүс ч бас авахад арай нааштай байсан бах. Тэгээ ямар ч бас нэлээд сайхан амжилттай байгаа юм байна эдгээр. За та нарын зарим нь одоо л мэдээг байгаа бол Humble Bundle дээр Star Wars буюу Одны дайны маш сайхан бандл орж ирсэн байгаа. $12 төлөөд за 9 Star Wars-ийн 10 ширхэг тоглоомтой болох боломжтой. Дунджийг нь даваад авдгын болохоор 11
42 хэр чинь 12 доллар төлсөөс барыг ялгаагүй байгаа сте тийм. За ер нь Star Wars-ийн үед компьютер дээр гарсан тоглоод гэвэл энэ хэдээс өөр өлегтэй тоглоом бол үнэндээ байхгүй гэж хэлж болно. Эн дээр нэмээд за Battlefront 1 юм уу эсвэл Lego Star Wars гэж гарснууд аль нэг юм ч юм уу орж ирвэл ирэх байх. Тэгээд эднээс өөр тоглоом гэж одоо үнэхээр байхгүй учраас 12 долларт авахд бол харамсгааргүй л бандл байлээ. За мультиплеерийн хувьд бол GameSpy өнгөрсөн хавар хаагдсан. За пиратлал тоглоход GameSpy гээл нэг юм байж ид ямар учиртай ингээд зарим мэдгүй ш магадгүй. Энэ болохоор энэ тоглоомын холбогч соглох үйлчлэгийг үзүүлдэг байсан газар байгаа. Газар ш гэж одоо сервер гэх юм одоо үйлчлэг үзүүлдэг тийм байгуулга байсан аахгүй. Тэгээд зарагдаж марагдаад бас өчнөө болоод хаагдсан юм аа. Тэгээд гэхдээ за альбиасын одоо дэмжлэгэн зогссон ч гэсэн өөр аргаар бас холбогч соолж болох боломжууд бол байгаа юм байлээ. Гэхдээ альбиас спорт нь бол хаагдсахур бас нэг жоохон тийм ирхэн. Аа тэгээд 12 доллар тавхад бол дажгүй баандлаа гэж хэлээ да. За өнөөдрийнхөө мэдээгийн түрээд өндөрлөе. Цаг гарган үдсэн сонссон бүх хүмүүстээ тааштай маш их баярлалаа. Өнөөдрийн үед тоглоомын ашигласан гоо. Гэхдээ дараагийн дугаар тэр ямар ашиглах вэ гэдгийг та нар YouTube-ийн комент хэсэгт үлдээгээрэй. За Facebook дээр ч бич болно л да. Гэхдээ дараа нь олон хүн зэрэг бичдэг те. Дараа нь нэг нэгээр нь оруулж авах гэхэд хайж авахгүй явах хэр жоохон төвөгтэй хэцүү байдаг аахгүй. Тийм учраас YouTube дээр бичвэл маш их амар байна. За тэгээд өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Дараагийн видео хүртэл түр баяртай.